Байна уу? Яасан бэ ээж? Ээжийнхөө! Яасан бэ? Юу болсон бэ ээж? Ээжийнхөө! Юу болчихов вэ? Ах чинь шоронд орлоо минийхөө. Аа? Агаа чинь шоронд явлаа. Яасан бэ? Яасан бэ? Ярь л даа ээж, яасан юу болсон юм? Гар утсаараа нөгөө тоглоод байсан юмд өрөнд орсон гэнэ. Цагдаагаас залгаа, шүүхээс залгаад. Үгүй ямар мөнгөөр ах тоглодог юм бэ? Чиний өгсөн мөнгийг өсгөж чи байраа томруулъя, дүүгээ татна гэд. Тоглосон чинь бүгдийг алдаад. Хүнээс мөнгө зээлээ, тэр нь боо асуудал ярьжээ. Миний тэгээ жил цуглуулсан мөнгө юу ч байхгүй болчих юм уу? Чихөө ах чинь шоронд явлаа. Минийхөө урдаа ажиллаж ахыгаа татаарай, урд татаарай минийхөө. Гүйж чиний стан хамаг муу муухай бузар булааг чинь ах чинь үүрч яваа шүү. Айлын нэг хүүхэд нь үүрдэг гэсэн. Минийхөө ахыгаа татаарай. Ээж нүглээ шүү. Та нөгөө миний тэр нөгөө хадгалаад байгаа нөгөө алтан гинжээ зарах юм уу? Хулгайлаад.